Баялаа амжаад таанаа над тусхий тамчуу төвдөд өвөгийн цовдлоод гэр дөрөв хөвөш хандаа агч өрөөлөн бүгдээрээ зовлонгүй ажаад байсан чинь аав ээж зовлонгүй, ах бэлгийн эгчтэй зовлонгүй, авгай нөхөр хоёр хоорондоо зовлонггүй, албан ёсны байдгийг би мэдлээ. Айл гэр болж тоглохдоо алмаадаа би зовлонгүй. Тэр гарч байгаа морин жилдээ өөрөө сайхан хэлцгаагаарай. Гал морин жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлж ах дүү нар, ах эгч дүү нар, үр хүүхдүүд, хамаатан садан худ ургууддаа эрүүл энх ажлын өдөр амжилтыг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Сар шинэдээ сайхан шинэлээрэй.